За, сайн байцгаана, үзэгчдээ. Цоомахынхаа одоо яг машины эд анги юу юу хийсэн бүр яг детальчлаад бүгдээрээ гоё танилцаад асуугаад явцгаая. За, Цоомахаа, эхлэх үү? Та юу яах вэ? Хөдөлгүүрээ эхлэх үү? Та ямар ямар хөдөлгүүр байна одоогоор? 2.5 EG 25 27 гэдэг. 25. 25 бол EG 25 гэдэг шүү дээ. Тэгээ IG short block сүүлд шинээр авч тавьсан байна хөдөлгүүр. За, тэгээд одоо манай Янжигийн бүтээл, Арукагийн бүтээл хэлж байж юм да. Турбо, ямар турбо? Турбо болохоор 61 61 турбо байгаа. Одоогор бол дөнгөж тестийн үнд бол хамгийн max 1.6, багтаа 1.2 плюс чигч байгаа. Энэ rotated гэдэг нь эсвэл яг Rotated. Rotated байршлан Тий. тий. Байршлан. Rotated байгаа. Агаар шүүгч чинь тэгээ шууд турбо руу гарчдаг юм, тий. Тий, агаар шүүгч нь. Аа, чин 130 та илүү. 100 та агаар шүүгч. 100 та агаар шүүгч гэж юм. Ферний агаар шүүгч үү? KN. KN. Аа, KN. KN энэ гэдэг турбо байдаг шүү, тий. KN. IAG-ийн short block 750 та short. Одоо л энэ бол яг энэ машинд бол 600 HP гаргана гэсэн зорилготой энэ setup уудыг хийсэн. За, тэгээд нэгэнт хийж авах гээд дандаа хамгийн сайнуудыг авч хийсэн байгаа. За, тэгээд intercooler Bridgestone-ы нэлээд том, нэлээд зузаан intercooler. За, тэгээд ETS-ийн титан pipe ууд байгаа, бүгд ETS-ийн титан pipe юм. Титанууд бол нэлээд өнгөн. За, тэгэл регулятор байна. Тэгээд catch tank байна. Тэгээд дандаа IAG-ийнх юм аваад хийсэн байгаа. Тэгээд өгөөцөөр радиатор. За, тэгээ моторын албууд гэл. Одоо энэ да 1050 та форсунк байгаа. За, одоо тэгээд нэг хийх юмнууд бас метанол clutch аас солиогүй байна. Хэдэн шквүүдээс солиогүй байна. Бүгд нь шквүүд маань бүгд бас тэрний юунууд, улаан шквнүүд ирж байгаа. Ирсэн байгаа. Одоо ер нь бол нэг хийх юмнууд lap map гэдэг бүх юм ирсэн байгаа. За, одоо ер нь бол ерөнхийдөө дуусч байгаа. Ерөнхийдөө дуусч 80% та гэсэн үг шүү, тий. Бараг 90%. Бараг 90%. Метанол ч нь одоо яг зорилго нь юу вэ? Метанол ч одоо яг нөгөө нэг агаар дээр нөгөө нэг шууд шаталт явуулсан өндөр. Одоо яг энэ хэвдэл метаноос бах. NOS, метанол хоёр бол яг л адилхан зарчимтай л гэсэн үг байхгүй. Аа, neutral гэсэн үг л дээ. Одоо Тэр тэгээ тусдан цэнгэлдэг гэсэн үг, тий. Тийм, тусдаа бодис спирт аавна гэсэн үг. Аа, тэгэл цэнгэлэл. Тэгэл ардталтаа та бас бензиний одоо метанолын савтай юм. Тэгээ саваасаа ирэл энэ ч нэ шууд цацаж өгөөл яг энэ хавцал байлах хэвээр. Тэгэл энэ ч нэ дэлбэрэлт өгөөл. Тоглоом дээр авдаг шиг л байна шүү дээ. Юу ах юм бэ? За, одоо энэ хүүдийг үзье. За, карбон хүүд байгаа. Карбон хүүд. За, Карбон гадна талд бол карбон хүүд байсан байна. За, тэгээд Super Speed version 2 гэдэг aftermarket headlight байгаа. Никел байгаа. За, томной а энэ болохоор номер 9-өр энэ нөгөө нэг чирэгчин дээрээс суурилдаг юу байгаа. Тэгээд lip формо байгаа. За, version 2 Cooper тавьсан байгаа. За, Adoni Forged обод. За, тэгээд цэцэлттэй, хөрөлттэй, нөхтэй баланс. Тэгээд air suspension буюу нөгөө нэг хин амарч юм. За, хин амарч юм тавьсан байна. Тэгээд ер нь бол ихэнх юм нь бол дандаа юу? Карбон. Дандаа карбоныг тавья гэдэг. Энэ карбон гэдэг зүйлийг одоо манай Тавлана гэд Red Archer гэд найз маань одоо ер нь л ориг карбон гоё шүү. Ориг карбон болохоор л гэсэн тэрний заавраар одоо хамгийн бол Ориг ориг карбон болгоод явж байна. Захиж авчирсан гэсэн үг үү? Тий, одоо эдгээр ингээд дандаа згсэн, ингээл эдгээр згсэн дандаа карбонууд байгаа. Ангийн нөгөө нэг түрхдэг карбоноос бол яг ориг карбон бол өстой шал тэнгэр газар шиг зүрхтэй юм лээ. Обуудны size нь? Обууд нь 19 дөө. Тэгээд 35 нэмэх 35 9.5. 9.5 байгаа. 9.5. 9.5 жижиг нэмэх 38 байна. Нэмэх 38. Нэмэх ET 38 гэдэг үг, тий. За, энэ юу вэ? Аа, энэ бол бас одоо цонхны одоо салхи цэцэгч гэх юм уу да. Бас карбон. Наач болохоор карбон болсон байгаа. Эдрийг бас яг юуг нь карбон болсон. За, энэ бас Super бас aftermarket version 2 red юу ч хэлээ. Aftermarket бас орно. Бүсний гэрэл байна. За, энэ он стабилизатор гэж нэг энэ хөдөлгөөнийг хязгаарлагч байгаа. За, энэ бол spoiler нэллийг салхи цэцгч гэж байна. Spoiler ч өөрөө салхи цэцгч гэж. Аа. Diffuser. Diffuser тэй багш нь за хойно. Тэгээ хойдолтой diffuser байгаа. Аа, тэгээд Tomoe ингээд тэр чигээрээ титан ямдан байгаа. Нэг гаралттай. Нэг гаралттай гэх яагаад хийх болсон бэ гэхээр нэг silencer тай байвал их зүгээр санагдаад. Тэгээд Tomoe-ийн дуу бол сонссон яндан дуу хамгийн супер гоё санагдсан. Ер нь бол амар гоё. Унж хаад кайфтай. За, тэгээд дотор салаанууд бас карбон, яг ориг карбон салаанууд байгаа. Аа, та бүр захиж авчирсан тий. Тэгээд тэр юу вэ? Хөгжим байна. Хөгжим бол бас яг Европ хэрэглэдэг Европ стандарттай Android хөгжим. Тэгэхээр Монгол гэдэг хятадаас шал өөр юм билээ. Тийм байна да. Speaker интерес болсон уу? Speaker бол угаасаа Harman Kardon. Одоо Монголд чинь одоо Watch WAP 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 гэж байгаа шүү дээ. WAP буюу энэ Австралиас орж ирсэн. Австралиас орж ирсэн speaker нүүд бүгдээрээ Harman Kardon тоглолттой байлаа. Harman Kardon. Тэгээ Harman Kardon ч болохоор энэ хөгжмөний бас давуу тал нь болохоор Harman Kardon-ыг дэмждэг учраас яг Австралиас орж ирсэн энгийн хөгжмөнтэй speaker ийн хажууд бол миний машин бол хамаагүй анги дуулна гэсэн. Шал өөр дуурлалт. Дуулт бол амар сайн. За, тэгээ гоё спорт сандалтай. Тийм. Суудал маань хална. Хална. Look тэй. Look тэй. Тэгээд Lincoln EQ буюу компьютер EQ байгаа. Энэ бол машинд ер нь бол tuning хийхэд бол хамгийн чухал зүйл бол, бараг хамгийн түрүүнд авах ёстой зүйл бол компьютер юм шиг санагдсан. Тэгээд компьютероос бол бүх юмыг удирдах болно. Тэгээд NG бол VA бол VA VA дээр link хийхгүй бол амар сайн зөгтөө юм байна. Эсвэл янз янзаар удирдах болж, янз янзаар тохиргоонууд хийж болд юм байна гэж байлээ. Одоо минийх ч одоо нэг хамгаалтын систем системтэй. Самууг хүчилж мөчс болохгүй гэсэн үг тий. Тий, угаасаа нэг хүчлэг тийм хал хүйтэн байх үед ч юм уу те, эсвэл мотор эргэлтэдээс дээш болох юм аа гэдэг бүгдээр нэг компьютер нөгөө хаагаагаад явчихна. Тэгэхээр нөгөө нэг машинаас нөгөө буруу жал одлогын өмнө улмаас мотороо эвдлэх юм, янз бүр юм эвдлэхээс сэргийлсэн юм бэл. Ер нь нэлээд сайн сэргийлчихдээ юм лээ. Тэгээ сенсоруудаа тавиад, oil сенсор, юу сенсорууд, даралтын сенсорууд өдрөө тавиад тэжээнээсээ өгдлөө өвчдөг. За. Та одоо уралдаанд оролцох юм уу? Хэрвээ уралдаан зохиол. За, ер нь бол яг хаа нөгөө нэг мэдээж спорт машинтай юм чинь drag хүч үзье гэсэн бодлоо байгаа. За, тэгээд энэ машинаас өөрөө street зорилгоор унах гээд байгаа. Daily дээр street. Тэгээд тийм учраас бас одоо өөр улмаар үзэх юм яг сайн сонирхохгүй. Drag дээр бас ямар ч байсан спорт машин унснах эхний 10 дотор нэрээ бичүүлэх хэрэгтэй хүсэл байна. За за. За, үзэгчдээ, ингээд өнөөдрийн маань дугаар энэ хүрээ дуусч байна. Тэгээд хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд өнөөдөр хамт ажилласан Газ Газ Монголиада бас баярлалаа. Тэгээд цом ахта цаашдынх нь уралдаан тэмцээнд нь, амьдралд нь аж жаргал, сайн сайхныг хүсье. За, баярлалаа. За, Урьж оролцсон үнэхээр их баярлалаа. За. За, баярлалаа. Тэгээд дараагийнхаа дугаараар та бүхэнтэйгээ уулзуулнаа. None of my exes is over Lil P. Nobody flexing as much as I be. That's why she text me and tell me she love me. She know that someday I'll be over the sea, making my money and smoking my weed. I think it's funny she opened up to me, get comfortable with me. Once I got it coming, I love her, she love me. I know that I'm nothing like someone the family want me to be. If I find a way, would you walk it with me? Look at my face while you talking to me, 'cause we only